өөрчлөлт оруулж ирж байгаа гэдэг бол бас талархах штэ. Ялангуяа нэгдэм мэд хэрхийг хангах тал дээр бол одоо чиг үүрэг бүхий одоо байгууллагуудыг бол үргэлжүүлж байгаа нь бол одоо бас сайн хэрэгэ гэж ингэж бодож байгаа. Гэхдээ иргэдийнхээ бас оролцоог бид нар бас харах хэрэгтэй бас оролцоо мөн дээрэс нь одоо энэ хяналтыг бас сайжруулах тал дээр энэ хуулинд бас төрөвт өөрчлөлтүүдийг хийх нь зүйтэй гэж харж байгаа. Тэгээд гишүүд манаас ярьж байгаа ялангуяа энэ хямглан гишүүн яриад байгаа тэр бид нар хамгийн гол нь энэ бодлого гэдэг зүйлээ одоо зөв гаргаж ийж энэ одоо хуулийн хэрэгжилт тэрсмээ одоо энэ хуулийн одоо хэрэгцээг бол хангахад одоо чиглэлэн гэж ингэж ярьшгааг бол бас зөв зөвтэй гэж ойлгоод байгаа. За дээр нь би бас энэ говийн нөхцөл одоо хамгийн их одоо асуудал дагуулсан ялангуяа байгаль орчны чиглэл дээр бол хамгийн их асуудал дагуулж байгаа бүс нутгаа гэдэг дээр байгаль орчны ямыг удаа дараа анхаарч ажиллаж байгаа гэдэг юм өсөлтүүдийг ирүүлжээсэн. Агаарын бохирдол байна, хөрсний доройтол байна, за энэ нүүрс тээвэрлт байна, тусгай хамгаалалттай газруудыг одоо бас дахиж нэмж авах хэрэгтэй шаардлагатай юмд байж байгаа. Урааны асуудал байна, усны хомсдол гэдэг ерөөсө говьд юм хүндрэлгүй сэдв алгаа. Та бүхэн сая одоо бас дунд говьсүмбэр аймагуудаар очиж ажилласан байна лээ. Ер нь бол одоо бас ойжуулах тэр одоо мод бот тарих энэ төргээд энэ одоо асуудлууд мөн үмэн. Гэхдээ хамгийн гол онцлог нь одоо юу вэ гэхээр говийн нөхцөлд энэ мод ус ботыг тарихаас гадна усчуултыг хийх нь чухал байгаад байгаа юм аа. Усгүйгээр мод ургана гэж байхгүй. Энд дэр та бүхэн бас нэг жоохон анхаарлаа хандуулад ажиллаач гэж би бас ингэж удаа дараа нөхцөлтүүдийг тавьж байгаа. Дээр нь говь руу одоо аяилжуулчлалыг одоо төлхөө оруулнаа. Аяилжуулчлалын бүс нутгийг одоо бас онцгойлон анхаарч хөгжүүлнэ гэж та бүхэн бас одоо хилцүүлэг юмуудыг хийгээд ингэж ажилласан байлээ. Гэхдээ бид нар одоо очиод энэ олон аяилжуулчлалын одоо бүс нутгад байх тэр үзүүлж харуулах зүйлүүдэд бид нар орчин нөхцөлийг дээшлүүлэхгүй сайжруулахгүйгээр энэ уул усаа хамгаалж хадгалахгүйгээр өв соёлыг тэнд одоо бас байгаа гэдэг энэ зүйлүүдийг бид нар бас тусгай хамгаалалтанд авч ингэж хөгжүүлэхгүйгээр аяилжуулчлалыг тийш нь татна гэж бол байхгүй. Та бүхэн бас энэ дээр бас анхаарч ажилласаа гэдэг юм өсөлтүүдийг бас удаа дараа тавьж ясаа. Энэ дээр шин сайд бас одоо бодлого гаргаад ингэж ажилласаа гэж ингэж бодож байгаа юм аа. Дээр нь одоо иргэд мэд хэрхэн ингэж хангуулад ажиллаж болно. Гэхдээ бид нар иргэдийн оролцоог чухалчлах нь зүв байгаа юм аа. Говийн бүс нутгад одоо ажиллаж байгаа малчид амьдарч байгаа ард иргэд гэдэг бол өөрөө байгаль хамгаалагчд байж идэг бүр. За хилийн бүст ажиллаж байгаа энэ ард иргэд гэдэг бол өөртөө бас одоо хилчд байж байгаа гэдэг. Ийм учраас энэ иргэдийнхээ энэ оролцоог чухалчлах гэдэг зүйл дээр байгаль орчны юм анхаарч ялангуяа тэднийг одоо бас ажиллах нөхцөл байдлыг бас дээшлүүлэх за мөн одоо юу гэдгийг үнэмлэх гэдэг юм уу одоо ямар нэгэн байдлаар тэднийг одоо тийм баталгаажуулах тал дээр нь одоо бас анхаарч ажиллах бас зүйтэй юм болов уу гэсэн ийм бодол байдаг юм аа. За манай байгаль орчны яам дээр байдаг энэ EIC гэдэг одоо мэдээллийн нэгдсэн сан байдаг тийм ээ. Энэ сан яагаад одоо ерөөсөө сүүлийн үед ингээд одоо баяжигдахгүй байгаа юм бэ? Аль хуучны одоо мэдээлэл дээр л байгаа даадаг. Ороод харахад ерөөсөө л нөгөө байжд байдаг хитэн одоо агуулгатай юмуд нэгэд байж байдаг. Мэдээ мэдээлэлээр хангах тал дээр бол энэ одоо ялангуяа одоо мэдээлэлхээ санг арилжуулах тал дээр бас ажиллах хэрэгтэй юм болов уу гэж ингэж бас боддгоо. Та бүхэн энэ дээр бас анхаарч ажиллаач яа гэж ингэж энэ үгийг хэлээ гэж утсан юм. За дээр нь энэ үндсэн албан чадгажуулах тал дээр таавах манаас анхаарч ажиллаач. Ялангуяа одоо энэ байгаль одоо хамгаалагчид маань үндсэндээ бол гар хоосон хөл нүцгэн л одоо ингэж энэ байгалаа хамгаална гэл ингэж нэг тийм сэтгэлтэй нэг л юм усуд ажиллаад байдаг. Үндсэндээ одоо тэдэнд морь малны ч одоо бэрхшээл байж л байна. Хэдэн зуун одоо километр үргэлжлүүлж байгаа нэрэм талд чинь одоо ганц мотоциклтэй хүн яваад энэ хаа өрхвэ. Тэгэхээр энэ дээр бас байгаль орчны яам ялангуяа шин сайд одоо бодлогын хэмжээнд бас жоохон анхаарч ажиллахгүй бол үндсэндээ манай байгаль хамгаалагчдын маань одоо ажиллах амьдрахын орчин нөхцөлүүд одоо үнэхээр хүнд байгаа шүү дээ. Одоо хичнээн өдөр хичнээн жил одоо надаас одоо биднес одоо гişүдээсээ л өвсөл тавьдаг л да ер нь бол бидэнд нэг пурган хэрэгтэй байна нэг жоохон бартаа туулж гунаа машин хэрэгтэй байна одоо ганц мотоциклтэй бид одоо хаа өрөх вэ гэдээ ингээд олон өсөлтүүдийг олон жил тавьж байгаа гэдээ энэ асуултуудыг шийдэд өччихгүй бол эдгээр одоо юугаараа байгаль орчныг хамгаалаад ингээд явах юм бэ тэгэхээр энэ үндсэн албаа чадахжуулах ялангуяа тоног төхөөрөмжөөр хангах тал дээр байгаль орчны юм одоо ер нь жоохон анхаарч ажиллах хэрэгтэй байгаа шүү гэдгийг хэлчихье гэж ингэж байна. За мөнх тгш үглээ. За Домбын батлууд тгш үү. За та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргье. За